бол төрийн сирийн түвшинд нэлээд өндөр хэмжээнд яригдсан гэж хэлж байна. Өөрөөр хэлэх юм бол Монгол Улсын засгийн газраас 2015 оны төсвийн тодтгол болоод 2016 оны төсвийн төслийг бол үндсэндээ их хурд өргөн барьж чадсан. Өнөөх хурлаар бол холбогдох ажлын хэсгийн асуудлаар хилцсэн ийм их хөдөлгөөн өрнсөн гэж хэлж байна. Тэгэхээр энэ төсвтэй холбоотойгоор Монгол Ардын намынхан өнгөрсөн оны даваа гарагт өөрсдийн бүлгийн байр суурийг илэрхийлсэн. Энэ удаагийн төсөв ерөнхийдөө яаж орж ирвэ гэдэг талаар энэ тухайн мэдээлэл сургаж. Тэгэхээр өнөөдөр Монгол Улсын эдийн засаг хямралтай байна. Цаашдаа 2016-2017 онд бол нөхцөл байдал бүр илүү хүндэрнэ. Гэтэл энэ өвдчихсэн байгаа эдийн засгийн эмчилгээнт бол Монгол Улс төсвийн хатуу бодлого барих хэрэгтэй. Харамсалтай нь энэ асуудал дээр бол одоо төсвийг эргэн арга зайшгүй шаардлага байна гэдэг асуудлаар Монгол Ардын одоо бүлэг бол Монгол Ардын намын бүлэг бол мэдээлэл хийсэн байгаа. За тодруулж хэлэх юм бол 2016 оны төсөв бол хэтэрхий өөдрөг байна. Өнөөдөр төсвийн зардлыг 446 тэрбум төгрөгөөр бууруулахар тооцож оруулж ирсэн. Гэтэл нэмэгдүүлэх зардал нь 697 тэрбум төгрөг байгаа нь ямар ч эдийн засгийн уялдаа холбоо алга гэсэн мэдээлэл өгсөн байгаа. Дээр нь 2015 оны төсвийн тодтгол дээр ихэд өнөөдөр улс орны эдийн засаг хүнд байгаа нөхцөлд 325 тэрбум төгрөгийг одоо аж ахуй нэгжүүдээс татвар хэрээр төвлөрүүлэхээр авах гээд байгаа. Энэ нь бол одоо ямарч ашиггүй зүйл болоод байна. Энэ дээр бас анхаарлаа хандуулах зайшгүй шаардлага бий гэдгийг үл мэдээсэн байгаа. Ерөнхийдөө энэ төсөвтэй холбоотой нэг гарч байгаа мэдээлэлүүдээс аваад үзэх юм бол ер нь бол 2016 оны төсвийн хувьд бол тухайлбал маш эрүүл төсөв бол чадсаа гэсэн зүйлийг ерөнхийдөө сангийн амны зүгээс өгч байгаа. А гэхдээ бол энэ төсвийг одоо бүх хүн таалагдах ёстой биш. Гагцуу Монгол улс өгдгийн 2009 оноос 2008 оноос эхлүүлсэн энэ эрүүл бус төсвийг одоо л одоо 2016 онд эрүүлжүүлж авахгүй бол цаашдаа улс орны эдийн засаг бол одоо амархан сөхөрөх зам нь үндсэндээ бол шулуудчихлаа гэдэг байр суурийг илэрхийлж байгаа л та. Хамгийн гол нь төсвийг эрүүл болгохын тулд энэ их хэмжээний татаа өгдгийн таналтыг оруулж ирсэн, тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтуудыг багассан тоо хэмжээтэйгээр оруулж ирсэн. Гэхдээ хамгийн гол нь энэ төсөв дээр ардын намынхны зүгээс гэх юм уу ялангуяа их хурлах Монгол ардын намын их хурлын гишүүд бол ерөөхдөө энэ бол сонгуулсан төсөв боллоо гэсэн тайлбар хийгээд байгаа шүү. Энэ тухай. Тэгэхээр энэ 2016 оны төсөв дээр ихэд зөвхөн 2012 оноос хойш Монгол улсын одоо нөгөө зээлсэн бондуудын төлбөр болон бусад зээлийн төлбөрт 1.8 орчим төгрөгийг үл зөвхөн зээлийн үйлчлэгээний төлбөр төхөөр байгаа юм. Энэ нь бол Монгол улсад 1000 цэцэрлэг барих мөнгө. Гэтэл 2016 оны төсөв бол энэ ачааллыг даахгүй. Тиймээс эрх баригчдын төсвийн асуудал дээр жоохон анхаарлаа хандуулах бол зайлшгүй шаардлага байна гэсэн мэдээлэл Улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн дарга Бэмб цогт өгч үлээн ярих хэрэг. А эрхчил цалин тэтгэврийг нэмэгдүүлэх нь бүгэл цалин тэтгэврийг бууруулъя. 30% гэдэг юм. Зарим одоо албан тушаалтны цалин 30%-аар бууруулъя гэдэг асуудал ярьж байгаа. Гэтэл тэр төрийн албан хаагчнууд орон сууцны зээлтэй, цалингийн зээлтэй талх нь хоёр дахин нэмэгдчихэд байхад талхандаа мөнгө нь тэр цалин хөрхөө болчих амьдрч байгаа шүү дээ. А гэтэл улам одоо орлого нэмэгдүүлэхгүй мөртлөө зардал нь өсөд байхад орлого нь одоо бууруулъя гэдэг чинь бол буруу бодлого гэж Монгол Ардын бүлэг үзэж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалтын зардал дээр бас анхаарах зайлшгүй шаардлага байна. За тодорхойлбол сонгуулийн өмнөх төсөв нөгөөл хөөстө батлагддаг асуудал бас энэ хөрөнгө оруулалтын зардал дээр ихэд харагдаж байна. 100 гаруй тэрбум төгрөгөөр шинээр хөрөнгө оруулалт хийхээр байна. Энэ бол бас эргээд харах алдаатай зүйл. Тодруулж хэлэх юм бол Монгол улсад өнөөдөр зарцчихсан төсөв хүлээж байгаа маш олон барилга байшин байгаа. Эдгээр зарцсан барилгуудаа урагшлуулж болтгүй юм уу? Яагаад заавал шинээр сонгууль өртөж нөгөө гишүүд тойрогтой гой харагдах гэж сонгуулийн сурчлагаа хийх гэж бас төсвийн асуудал дээр шинээр 100 гаруй объектэд хэрэггүй зардал гаргаж байна гэдгийг бол Монгол Ардын намын бүлгээс шүүмжилсэн байгаа юм. Хамгийн гол асуудал нь бүтцийн өөрчлөлтийг хийж болно. Гэхдээ нийслэл гэдэг данхар бүтцтэй хинч хяналт тавьдгүй газар байна. Нийслэл өнөөдөр данхар бүтцтэй дураараа төсвийн мөнгийг зарцуулдаг эргээд хариуцлага хяналт тавьдаг газар байхгүй. Тэгэхээр нийслэлийн анхаарач гэдэг асуудлыг бол бас Улсын хурлын гишүүн Хаян Хэрва мэдээлж байлаа. Энэ яриа хүргэе. Нийслэлийн төсвийг хянаж үзье. Өнөөдөр нийслэл гэдэг бол дэндүү том төсөвтэй дэндүү дураараа авирлагдах газар болсон. Өнөөдөр нийслэлийг хяндаг газар гэж одоо үндсэндээ алга бол. Бид өнөөдөр сүүлийн үед шилэн дансаар яваад байгаа бүх юмнуудыг эргээ тарах юм бол нийслэлийн төсөв дээр ямар замбраагүй маш их үр ашиггүй зарлууд гацхайг бид нар харж байна. Өнөөдөр улс орон ийм хүнд байгаа цагт бол нийслэлгээ тустай байх. Өөр нэг аймаг Эрдэнэч гэдэг юм уу, Дарханч гэдэг юм уу, Өмнөговч гэдэг юм уу, эдгээр тустай байж тустай өөрсдөө төсгөө захиран зарцуулж явах шаардлага байна уу?
тэгэхээр яг энэ асуудал дээр бол үндсэндээ улсын хурлын Монгол Ардын намын гишүүдийн зүгээс улсын хор өнөөдөр мөнгө төгрөг хөрөлцөхгүй байна. Улсын хэмжээнд хөрөнгө оруулагчтай шаардлагат зүйлүүд олон байхад Улаанбаатар хот гэж нэг том толготой газар байна гэсэн зүйлийг үндсэндээ хэлээд байна л да. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хот энэ үрлэгэн занг татахын тулд тодорхой хэмжээний төсөвт нь өөр томоохон хэмжээний хяналтыг хийх ёстой. Энэ хяналтаар дамжуул бүтээн байгуулалтын зарим ажлыг хот руу шилжүүлэх ёстой гэдэг юм уу. Иймэрхүү байр суурь бол өнгөрсөн тоо Ардын намын гишүүд илэрхийлсэн. Гэхдээ нэг зүйлийг бол энэ дээр онцлох ёстой. Өөрөөр хэлэх юм бол энэ зөвхөн Ардын намынхны төсөв дээр авч үзэж байгаа байр суурь. Үүний цаана арай өөрөөр тайлбарлагдах нэг зүйл бол энэ юу гэдэг нь 2016 оны төсөв бол үндсэндээ сонгуулийн өмнөх жил, сонгуулийн жилийн төсөв учраас нэлээд их юм сурталчилгааны зүйлсүүд олон орж ирсэн гэдэг зүйлийг бол онцолж байгаа. Өөр нэг зүйл бол ерөнхийдөө 2009 оноос хойш манай улсын юу гэдэг нь төсөв тодорхой хэмжээний юм халалт тэлэлт гэдэг зүйл бол бий болчихсон байсан. Гэхдээ эдгээр халалт тэлэлтэн зөвхөн юугаар илэрч байгаа гэхээр төрийн албан хаагчдын орон тоогоор илэрч байгаа. Өөрөөр хэлэх юм бол жил болгоны төсөв дээр ажилтан албан хаагчд болоод тэтгэврийнхний цалин, тэтгэврийн хэмжээг тодорхой хугаар өсгөнө гэдэг тодорхой хэмжээний нэмэгдлийг бол төсөвт суулгаж оруулж ирдэг. Гэтэл өнөөдрийг хүртэлх хугацаанд нэгч төгрмийн нэмэгдэл үнсэндээ хийгдэггүй байна гэсэн асуудыг тавьж байгаа. Ягаад гэхээр тэр нэмэгдсэн мөнгө зөвхөн төсвийн данхаалагсан буюу шинээр оронтоо нэмж одоо бий болгосон оронтоо зарцуулагдж байгаа учраас энэ таналтыг 2016 онд оруулж ирсэн юм а гэсэн байсаар бас хэлээд байгаа шүү дээ. Энэ мэдээлэл төр нэмээд хэлэхэд бол төрийн албан хаагчдын цалин 30% хасна гэдэг асуудал бол зүгээр нэг сүржин бодлого болоод сүржин яриа болоод өнгөрч байна. Өнөөдөр 2012 онд төрийн албан хаагчдын цалинд 1.280 төгрөг зарцуулдаг байсан бол одоо Монгол улс төрийн албан хаагчдын цалинд усын төсвөөс 1.880 төгрөг зарцуулж байна. Өнгөрсөн хугацаанд 600 тэрбум төгрөгөөр төрийн албан хаагчдын цалин нэмэгдсэн байна. Гэтэл энэ хугацаанд нэгч төрийн албан хаагчдын цалин тодорхой хуваар нэмэгдээгүй. Энэ бол зөвхөн төрийн албыг данхайлгаж одоо орон тоог шинээр бий болсон орон тоо. Шинээр бий болгосон орон тоо. Тэгэхээр энэ төсвийн зардлыг танах асуудал дээр эндээсээ эхэлж болдгүй юм уу? Ер нь бол бас анхаарах зайлшгүй шаардлагатай хэд хэдэн зүйлүүд энэ төсөв дээр чи байшгүй гэдэг асуудлыг бол Монгол Ардын намын бүлэг бүл өнгөрсөн 7 хоногт яг энэ даваа гарагт мэдээлсэн байгаа. Тэр даваа гарагт мөн бидагч гишүүдийн төлөөл бас өөрсдийн мэдээлэл хийсэн байгаа. Бидагч гишүүдийн хувьд бол төсөвтэй холбоотойгоор улсын хөрөнд орж ирэх мөнгө болоод бидний өмнө одоо ашиг хүртэх ёстой гэгдэж байгаа оюут алгын асуудлыг нэлээд хурцаар хүндэн тавьсаж үү. Энэ тухайд. Тэгэхээр монголчууд 2009 оны анхны гэрээгээр бол оюут алхан ногдол ашгийг 2023 оноос эхэлж хүртэх байсан. Харамсалтай нь одоо 2037 болтол ингээ хойшлогдлоо. Энэ нь бол эргээд Монголын ард түмэнд Монгол улсад ашиггүй юма гэдгийг бидагч гүшүү шүмжсэн. За тодруулж хэлэх юм бол нөгөө алдар дубан гэрээнээс болж 6 тэрбум Америк долларыг монголчууд санхүүжилт авсан. Иннээс болж одоо энэ ногдол ашгийг 2037 оноос хүртэх боллоо гэдэг дээр бол бидагч гүшүүдийн зүгээс шүмжэлтэй асуудлыг үл илэрхийлж байгаа юм. Тэгээ Монгол улс өнөөдөр бол 21 тэрбум Америк долларын өрөнд орчихсон. Төр засаг зөвхөн танаж хасах бодлого барьж байна. Гэтэл бид нар урд нь оюут толгойн гэрээг анх байгуулагдахад Монгол улс ямарч өргүү байсан. Тэгэхээр энэ асуудал дээр одоо гэтэл Монгол улс оюут толгойгоос одоо ногдол ашиг 2037 оноос гүртэн дээрэс нь татвар ч юм уу одоо ямар нэгэн ногдол ашиг үл хүртэхгүй тодруулж хэлэх юм бол зөвхөн роялтигийн 5% татвар авч байна. Энэ асуудал дээр ерөнхий сайд бас бодит мэдээллийг ард түмэндээ өгөөч. Хоёр өөр зөрүүтэй мэдгдэл яваад бас иргэд төөрөгдөөд ерөнхий сайд бас өөрийнхөө талд цаад Риотинто компани талд ч юм уу те ашигтай мэдээлэл хийгээд байгаа асуудал биш үү гэдгийг бидагч гүшүүдийн зүгээс өнгөрсөн 7 хоногт бас шүмжсэн байгаа. Энэ яриа хүргэе. Алт уурхайн 1.5 миллиард долларыг 4 дахин ихсгээд 6 миллиард болгочлоо. Энийг сайхан хөрөнгө оруулалт нэртэй санхүүжилт нэртэй зардлын өсөгчлөө 4 дахин. Ингээд Монгол улсын хүртэх ашиг 23 он биш цэвэр ашиг 37 он болчихлоо. Туйлын харамсалтай байна. Монгол улс гэрээний 30 жилд оюутлогоо цэвэр ашиг авч чадахгүй байна. 30 жилийн дараа гэрээ дахиад дүгнэгдэн буюу гэрээ үндсэндээ хугацаанд 2009-оос 2039 он явна. 37 хүртэл ногдол ашиг татвар Монгол орн юу ч авахгүй л гэсэн. Роялтига бол бид авч байгаа. Роялтиг бол авч байгаа. Энэ бол зүгээр түрээсийн одоо төлбөр шүү дээ. Дээр нь нэмээд хэлэхэд бид роялти гэдэг нь 5% байгаа. 3%-тай тэнцэх хэмжээний мөнгийг менежментийн зардал гэж одоо тэдэнд бас өгдөг. Тэгэхээр өнөөдөр Монголын төрөл эдийн засгийн хямралаа шалтгаалаад танах хасах бүтцийн өөрчлөлт хийх бодлого барьж байна. Гэтэл бүтцийн өөрчлөлтөөс орж ирэх одоо 2 тэрбум төгрөгийг өнөөдөр юун зарцуулах гэж байна гэдгийг улсын хурлын гишүүн Ганбаатар мэдээсэн л дээ. Тодруулж хэлэх юм бол оюут толгойн асуудал дээр нөгөө Америкийн нэгдсэн улсын эхнэр нөхрийн хуулийн пермис 17.5 тэрбум төгрөгийн
одоо өртөгдөөгөр зөвлөгөө авахар байсан. Энэ мөнгөнийхөө үлдэгдэл болгож 2015 оны төсвийн тодтол дээрээс 2 тэрбум төгрөгийг шилжүүлнэ. Цаашдаа 2016 оны төсөв дээрээс одоо бас 10 орчим тэрбум төгрөгийг шилжүүлэхээр байгаамаа. Энэ асуудлыг бас эргэн харах зайлшгүй шаардлага байна. Энэ дээр бодит мэдээллийг өгөхийг бас сангийн сайдад шаардаж байна л да. Ер нь бол бидагч гүшүүдийн хувьд бол нэг зүйлийг тодорхойлоод байгаа шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол төсөв дээр ингээд тодорхой хэмжээний мөнгийг бид нар ханаас олж ирэх үү гэж ярьж байгаа. Бид нар өөрсдийнхөө өмнө одоо гэрээ хийгдсэн байгаа оюуд толгойн томоохон төслүүдээс авах ёстой мөнгүүдэл одоо авмаар байна гэдэг зүйлийг хэлээд байгаа. Яг энэ дээр жишээлбэл одоо ялангуяа засгийн газар нэлээд ач холбогдож ажиллах ёстой гэдэг байршлаас гүшүүд ийхүү байршлаар илэрхийлсэн. Мэдээж хэрэг нь яриа бол 2016 оны төсвийн төсөлтэй холбоотойгоор гарсан яриа. Тэгвэл 2016 оны төсвийн төсөлийг бол өнгөрсөн 7 оны хувьд одоо холбогдох банк ороод хилцсэн. Төсвийн банк ороод энэ асуудлыг бол нэлээд олон талын шүүмжлэлтэй өрнүүлсэн. Харин улмаар төсвийн банк ороод хилцсэн төслийг улсын их хурлын чуулганд хилцсэн байгаа шүү. Энэ мэдээлэлээс үүгэвч. Тэгэхээр төсвийн банкны хорон дээр нөгөөл Монгол Ардын намын гишүүдийн зүгээс төсөвтэй холбоотой шүүмжлэлтэй асуудлуудаа тавьжилүүлээ. За тодруулж хэлэх юм бол яам агентлагуудын бүтцийн өөрчлөлт нэрээр одоо яам агентлагуудыг татан болох зарим агентлагуудыг татан болох асуудал яригдчиха. Тэгэхээр өнөөдөр үндэсний статистикийн хороо гэдэг агентлаг бол Монгол Улсын Засгийн газрын мэдээлд байх эсгүй юм а. Дээрээс нь худалдаа авах ажиллагааны газрыг бол татан болгож болохгүй. Энэ газар өөрөө тендерийг одоо нөгөө шин одоо орчин бүрдүүлж, хууль эрх зүйн шин орчноор одоо явуулж байгаа. Харин тендерийг буцаад эргээд сайдууд мэддэг болсноро нөгөө сайдууд тендер иддэг, тендерийг одоо тий бас төсвийн мөнгнөөс хумсдаг, зовчулдаг ийм асуудлууд ч үүснэ. Тиймээс энэ асуудал дээр зайлшгүй анхаарах шаардлагатай байна гэдэг асуудал дээр бол Монгол Ардын намын гишүүд шүүмжил хаягдж байна л та. Тэгэхээр төсвийн банкны хорооны дараа улаан нэгцэн мэдээллийг бол банкны хорооны хурлын дараа хийсэн. За тодруулж хэлэх юм бол Монгол Улс энэ жил нэлээ хариуцлагатай эрүүл төсөв батлахаар зорж байна. Хамгийн гол нь урднууд эзэнгүү төсөв батлагддаг. Төсөв дээр ямар нэгэн асуудал гарлаа гэхэд улсын хурлын гишүүд юм уу, засгийн газар юм уу хэн нэгэнд одоо хаяглах буруу байхгүй. Ингээд асуудал эзэнгүү үлддэг. Орхиж орхиж. Тийм учраас одоо эзэнтэй төсөв батна гэдэг дээр бол гол анхаарлаа хандуулж байна. Дээрэс нь Монгол Ардын намын гишүүд болон бусад нам хэвслийн гишүүдийн шүүмжсэн асуудлыг ч гэсэн анхааралтай авч ажлын хэсгийн дүгнэлтэнд хавсаргаж оруулна гэсэн мэдээллийг бол төсвийн банкны хорооны дарга улаа өгсөн байгаа. Энэ нэрэг хүргэе. Төсөв өөрөө эргээд тодорхой эзэнтэй хариуцлага тооцох шалгууртай байх асуудлыг онцгой анхаарч байна. Урд өмнө нь их хурл дээр ингээд санал гарч байгаад ингээд санал хураагдаад төсөв батлагддаг. Батлагдсны дараа бол энэ хиний төсөв бэ? Хэн энэ дээр хариуцлага хүлээх вэ гэхээр эзэнгүү болчдөг. Засгийн газрын өргөн мэдүүлсэн төсөв үнцээрээ өөрчлөгдчдөг. Ийм байдал гарч ирсэн. Энэ байдлыг бол давтахгүй аа. Тэгээ тодорхой эзэнтэй хариуцлага тооцох шалгууртай төсөв байлгахад онцгой анхаарыг гэдэг асуудал дээр анхаарал төвлөрлөө. Тэр сая бол төсвийн банк орны дараа улаан бол хэллээ шүү дээ. Өмнө нь бол төсвийг бодоо яг түрүүн хэлсэнчлэн одоо хилцээд батлаад гаргасныхаа дараа эргүүлээд хариуцлагын асуудлыг ярихаар яг хинээс өргөн мэдүүлсэн, хин хана эзэн болохыг гэдэг нь тодорхойгүй болчихлоо. Өөрөөр хэлэх юм бол засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийг их хурл дээр авч ороод их хурлын гишүүд өөрсдийнхөө дур зоргоор ёстой нүүн улс төржилтөө хийгээд задлагаас болоод энэ төсөвт өнөөдөр эргэж харахад хариуц хэзэнгүү болчихсон. Ийм тохиолдол маш олон удаа давтагдсан учраас 2016 оны төсвөөр энэ алдааг давтахгүй байна гэдэг ерөнхийд бол хэлчихсэн. Тэгээд ч 2016 оны төсвийн тухай гэх юм бол магадгүй одоо сонгуулийн жил гэдэг утгаараа дараагийн одоо хариуцлагыг дараагийн их хурл хүлээж авна гэсэн асуудал бас ярьж байгаа учраас энэ төсвүүд нэлээд нэхур хандах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол юу гэсэн зөвхөн сонгуул тааруулаад юм хөөсрүүлээд хайсан төсөв баталсан тохиолдолд эргээд улс их орны эдийн засаг дараагийн их хурл хүлээж авахта маш адраматаа төсөв аюудын санхүүтэй ийм улс орныг их орныг одоо хүлээж авах болно гэсэн асуудал тавигдаж байгаа. Өөрөөр хэлбэл энэ ч үднээсээ улсын хурал дээр бол төсвийг батлах хэсэг асуудал дээр бол хилцэж явах явцад эрх баригчид игээд сөрөг хүчнүүдийн зүгээс зөвхөн улс төрцөн 2016 оны сонгуулийг харсан ийм марганууд яваад байгаа л да. Тэгэхээр яг энэ төсвийн асуудлыг бол улсын хурлын нэгдсэн чуулганд 5 өдрөөр хилцэх байсан. За чуулганы зарыг бол 9 цаг товсон байсан. Гэтэл чуулган 10 цаг 30 минут гэж ихэссэн. Гэтэл чуулганы эрт дөнгөж 40%-тэй тодруулж хэлэх юм бол 76 гишүүнээс дөнгөж одоо 32 гишүүн бол чуулганда эрттэй байсан гэж хэлж байна. Тэгэхээр хуулиараа бол одоо чуулганы эрт 39 гишүүнтэй 50% хүрснээр бол хилцэх асуудлыг хилцэх ёстой. Гэтэл улсын хурлын дарга энх хултыг орлож байгаа улсын хурлын дэд дарга Гончук Дөржийн хувьд бол одоо үндсэн хуулийг зөрчиж байна гэдэг асуудлыг Монгол Ардын намын гишүүдийн зүгээс тавьж энэ эрх баригч намын гишүүдийг одоо чуулгандаа суудаг болгооч юм. Эрх баригч намын сайдуудыг төсөв хилцэж явах үед чуулгандаа ирдэг болгооч. Бид нар эрсдгүүгээр үнцэн хуулаа зөрчиж төсөв хилцэхгүй. Өнөөдөр Монгол Улсын Засгийн газарт Монгол Улсад төсөв хэрэгтэй юм уу, үгүй юм уу гэдэг дээр Монгол Ардын намын гишүүд шүүмжиж хаягдлаж
Эрхүүрэг жарцсан намын гишүүдийг нойроо дийлж босч ирээчээ, тийм ээ? Магадгүй одоо хурим найранд яваад өгч гэсэн юм уу? Яг төсөв хэлцэг болохоор ингээ эрс чинь бүрддэг юм бэ? Өөр нэг сай тогсруулах аль эсвэл шинээр одоо яамдуудын тоог оруулах ч юм уу? Тийм асуудал болохоор эрс бүрддэг. Гэтэл улс орны амин чухал хэрэгцээ болсон эдийн засаг хүнд үе төсвийн асуудал ярахаар ингээд хинч эрс бүртүүлэхгүй байгаа. Энэ асуудал бол байж болохгүй гэдэг дээр Монгол Ардын намын гишүүд шүүмжил хаяглаад бас Улсын хурлын чуулганыг 15 гишүүн 5 дахь өдрийн нэгдсэн уралдаан дээр бол үдээс өмнө орхиж гарсан асуудал байгаа юм да. Ингээ Монгол Ардын намын гишүүд ямар байр суурьтай байсан хүргэе? Юурээсээ энэ хутаа хурлаа удирч чадахгүй шүү дээ. Тэгээ одоо юуг нь асуух юм бэ энэ чинь сайдан байхгүй. Энэ засгийн газар чинь улсын төсөв хэрэггүй юм уу? 32 хүн байна шүү дээ энэ танхимч. Уу та нар энэ Балжин үнд ашигтай өдрийгөө хурминд явцгаац юм уу? Яац юм бэ? Сайдна суух хэвэл хууль зөрчигдөж байна. Ийм учраас бид нөөдөр энэ асуудал үндсэн хууль зөрчиж байгаа гэж үзээд чуулганы хуралдаанаас оролцохгүй гэдэг албан ёсоор мэдэгдэж байна. Одоо ирс 31-тэй байгаа. Үндсэн хууль зөрчиод 31 гишүүнтэй хуралдаад явах уугүй юу? Сайд нь өчигдөр 2 сайдтай 19 сайд 2 сайдтай байсан бол одоо 10 гаруй сайдтай сууж байна. Сайн шаардаж шахчихж одоо ирс нэг жоохон нэмэгдэж байна. Ийм байдлаар ирэх барьж байгаа үстэ. Ирэх барьж байгаа бол ачаагаа үүрсэн шиг үүрээд хариуцлага хүлээсэн шиг хүлээгээд явуул л та. Өчигдөр бид нэр сөрөг хүчин байж та бүгдээ хүмүүс ачаагч үүрээд 20 30-аа суужиж конопо дарж төсвийн хүрээний мэдээг баталсан шүү дээ. Ийм цөөхөн бүрэлдэхүүндээ төсвийг баталж ярьжсэн түүх би ерөөсөө мэдэхгүй юм байна. Оролцож байгаа хүмүүс энэ их хурал дээр чинь ер нь бол сайд дарганы дуудахад сайд нь дид сайдтайгаа төрийн нарийн бичгийн даргатайгаа бүгдээрээ сууж яддаг шүү дээ ер нь. Энэ засгийн газар үйл ажиллагаа ерөөсөө хариуцлагагүй нэг жишээ бол ингээд яг төсөв илдэж байгаа үед хизээч гадаа томилт өгдөггүй шүү дээ. Ерхий сайдаа гадаа томилт өгөөл явуучих юм. Төсөв иргэн захирагч нар яг энэ үед л гол ажиллаа ярьдаг шүү дээ. Тийм учраас энэ Ардын намынхны хэлж байгаа шүүмжлэлийг бас зөв талаас нь хүлээж авах ёстой. Би энэ лүгэ шүлс үсрэгээд хаас илүү зөв зөвтэйг нь бол хүлээж авах ёстой шүү дээ. Тэгэхээр чуулган дээр Монгол Ардын намын гишүүдийн зүгээс бас л уул уурхайн сайд болоо ерөнхий сайдад хаягдлаж хэд хэдэн асуудлыг тавьжуулаа. За тодруулж хэлэх юм бол энэ төсөвтэй холбоотой асуудал дээр Монгол улс энэ дэлхийн зах зээл дээр газрын тосны үнд буурчаад байхад яагаад шатхууны зардлаа бууруулахгүй байгаа юм бэ? Өнөөдөр эдийн засаг хүнд ард түмний амьдрал ийм дорой байгаа нөхцөлд ядахтаа шатхууны үнийг бууруулснаар бол ард түмний амьдрал том дэмжлэг болох магтлалтай. Гэтэл эрхөөрөгч ардсан намынхан болон сангийн сайд яагаад энэ асуудал дээр бодлого барихгүй байгаа юм бэ? Харин ард түмний халааснаас одоо орлого бүрдүүлж төсөв бүрдүүлэх нь буруу. Тиймээс энэ асуудал дээр анхаарлаа хандуулаач. Уул уурхайн сайд жигждэг тодруулбал энэ асуудал дээр та сайд болсноосоо шатхууны үнийг бууруулах талаар нэгч асуудал ярьсангүй мэрэгчлийн хүний хувьд бол шатхууны үнд буур хангалттай боломжтой цаг үе ирээд байна гэдэг асуудлыг бол тавьсан байгаа. Хариуд нь уул уурхайн сайд жигждэг хувьд бол дэлхийн зах зээл дээр эргээд газрын тосны үнэ өсөх одоо прогноз ажиглагдаж байгаа. Тиймээс Монгол улс энэ үед одоо шатгуунаа бууруулад нэмэлт байх ийм боломжгүй. Тийм учраас төсөв бүрдүүлснүүл эдийн засаг хямралтай үед хамгийн зөв шийдвэр гэсэн мэдээлэл өгсөн. Харин ерөнхий сайдын хувьд бол Монгол улсад шатгууны үн одоо нэмэгдэх төдийд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн дагаад өсдөг. Харин шатгууны үн бууруулахад эргээд аж ахуй нэгжүүд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийхээ үнийг хизээч бууруулдгүй. Тэгэхээр энэ дэлхийн зах зээл дээр газрын тосны үн өсөлт бууралтыг дагаад Монгол улсын шатгууныхаа үнийг нэмж бууруулах нь бол эргээд нөгөө Монголын ард түмний чинь амьдралд бол ингээд хамгийн том дарамтыг авчирна. Тийм учраас эдийн засаг хямралтай үед бол төр шатгууны үнийг доктортой байлгаснараа хамгийн зөв бодлогыг барьж байгаа гэсэн мэдээллийг бол ерхээ сайд сайхан билгийн зүгээс өгч байсан. Ингээд энэ яриануудыг хүргэе. Бичиг сайдаа би таныг сайдаар томлогч яхад тухайн үед дэлхийн зах зээл дээр нефть үтээгдэх үнэ нь 2 дахин буудсан байсан. Та буулгая гэж бодож байна уу? Буулгахгүй гэж бодож байна уу? Хэрвээ та энд мэддэг юм бол танаа яам гэж энд байх ямар ч шаардлага байхгүй. Та энэ гараад ард иргэдийн амьдралыг үз, аж ахуй нэгжүүдийнхээ байдлыг үз. Дэлхийн бүх зах орнууд нефть үтээгдэх үнийхээ үн буулгачихсан. Дэлхийн зах зээл дээр үндсэн байгаа энэ боломжийг нийт ард иргэд дээр одоо ашиглуулад эдлүүлчихсэн байхад та энэ дээр ямар байр суурь илэрхийлэх? За энэ оны хувьд бол 256 тэрбум төгрөгийг бол татвараар хөнгөлүүлэхээр улсын хурлаар шийдвэрийг гаргаад ингээд ажиллаж байгаа. За түүнээс хойш бас уналт үргэлжилж байгаа. А гэхдээ бас бидний дээр бол олон улсын судалгааны байгууллагуудын прогнозыг бас ажиллаж яваа. За тухайлбал Японы Сожицу корпорацийн дэргэдүүдийн судалгааны төвийн одоо дүгнэлтээр бол одоо ирэх 4 улиралд бол нефтийн үн эргээд өсөх тийм хандлагатай байж байгаа. А тэгэхээр бол яг хэв манай улсын хувьд бол нефтийг тхэн 100% гаднаас хараат байдаг учраас энэ дэлхийн зах зээлийн үнийн савлгааг дагаж бас бид одоо дагаад ах нь бол дотооддоо бол сайнаар нөлөөлөхгүй гэсэн юм байр суурины үднээс одоо засгийн газар хандж яваа. А Монголын нөхцөлд яадаг вэ гэхлээр зэрэг бид нар нефтийнхаа үнийг дэлхийн зах зээлийн үнэтэй адилхан буулгахад талхны үн юм уу
эцсийн хэрэглэгчдэр очиж байгаа бараа бүтээгдэхүүний үн нефтийн бараа бүтээгдэхүүн 54-өөр буусан учраас бид нар үнэ тедэн дүгрээр буулгаж гинэ гэдэг ийм тохиол манай зах зээл дээр ерөөсөө явдггүй. А харин 54-өөр буутсан бензиний үн дахиад 54-өөр нэмэгдэхэд талах юм уу бусад бүх барааны үн өөрөө бензиний үн нэмэгдэж байгаа учраас гээд дагаад нэмэгдчихдэг. Тийм учраас засгийн хувьд бодлого нь өөрөө нефт бүтээгдэхүүний үн тогтвортой байх нь зах зээл дээр хамгийн бага дөргөө үүсгэж байгаа хамгийн эерэг ийм зохицуултаа гэж харж байгаа. За энэ мэтлэн одоо эрд цангалтгүй байсан, маргаантай байсан хэдийч гэсэн дээрх нэр дүрцэн хуулийн төслүүдийг бол одоо дараагийн хилцүүлэх шилжүүлэхээр байнгын оронд шилжүүлсэн байгаа маа. Тэгэхээр яг энэ асуудал дээр холбогдуулаад сангийн сайд болрын зүгээс ямар тайлбар өгч байсан гэхээр өнөөдөр улс орны эдийн засаг хүнд байна. Гэтэл улсын төсөв бол улс төржөөд байх зүйл бишээ. Тиймээс Монгол Ардын намынхаа одоо болооч улсын төсөв эдийн засаг хүнд үед хилцэх зайлшгүй шаардлага байна. Битгий ингэж хоног хугацаа авч улс төржүүлээд байгаа ч гэдэг асуудлыг тавьсан байгаа. Ингээд сангийн сайд яриа хүргэе. Хөрөнгө оруулалт огт байхгүй орол ирсэн бол хөрөнгө оруулалт хийдгүү яадаг засаг вэ гэж шүүмжлэн. Хөрөнгө оруулалт тавиад ороод ирэхээр яах гэдэг энэ хөрөнгө оруулалтаар гэл ингээл дандаа тий нэг юм зөв юм байсан ч гэсэн заавал болохгүй үнсхийн олж ингэж ярддаг энэ улс төрчлтийг л болимоор байгаа. Энийний төлөөг нь одоо их хурл энэ үлдсэн жоохон хугацаанда бас нэг зөв ажил хийгээд энэ хугацаага нэг аятайхан дуусгаад тийм ээ улс их орныхоо цааш тэрэгдэг бодсон ийм одоо шийдвэрүүдийг л гарах зайлшгүй шаардлагатай байна гэж харж байгаа болохоор энэ улс төрчлтийг бол зогсоох хэрэгтэй. Тэгэхээр энэ мэтлэн 2016 оны сонгуул бол хаян тулж ирээд байна. Гэтэл Монголын энэ улс төрчд төсөө баталж чадахгүй. Улс төрчд нь улс төржилтэн дамгаалаад байгаа учраас энэ асуудал дээр бас зайлшгүй анхаарах шаардлагатай. Энэ эдийн засаг хүнд үед, ард түмний амьдрал хүнд үед төсөө баталж чадахгүй маргаантай байгаа энэ асуудал эргээд Монголын ард түмэнд бол одоо энэ үзэл суужгаа хүмүүст бол таатай харагдахгүй байгаа. Тиймээс улс төрчд эхлээд ард түмнээ бодоод араас нь сонгуулийн сурчлагаа их зайлшгүй шаардлага байна гэдэг асуудлыг үл энэ төсөвтэй холбоотой тавьж байна л да. Тэр ямар ч асуудлыг бол энэ 7 хоногт бол ингэж хилцээд дууссан. Гэхдээ эх 7 хоногт дараа дараагийн шатны хилцээд үүдгээр бол их хурл болоод холбогдох ажлын хэсгүүд бол хилцэн яригдахаар байгаа. Тэр мэдээллийг тухайн үед нүц тааф хүнд хөрөх болно. Анализ та хөтөлбөрийн маань энэ хэсэг энэ хүрээд өндөрлөж байна. Хэсэг утлын дараа гээд үлзээ. Энэ үчний сэнгэн сэнгэнт өдрөгийн сайхан амттай баялаг жоотой хацгад шаржгандаг бидний дуртай ирвэхээ. Бородино талх том хар талх чихэр компани. Зүүн сай кэнди уншуулах хөтөлбөр эхэллээ. Мобико. Зүүн сай кэнди уншуулах хөтөлбөр эхэллээ. Миний хөө ээжт нараа тэдэн кэнди орлоо. Итэн кэнди орлоо гэж байсгийг л мессеж ирээд байна. Энийг үчи юу авчруулах вэ? Юм юм авчруулах шүү дээ. Тийм үү? Тий бисээ талхсуу байлаа шүү дээ. Хөө ямар гоё юм бэ? Тэгэхээр 2500 чаг гэдэг л та. Игжээ авцгаа байх гэсэн шүү дээ. Биш миний хөө. Юу чи 50 сая кредиттэй олчих. Ээжийнхээ дултай амнуудыг авчих юм үү? Авч өгнө, авч өгнө. Хүссэн болно гэж авч өгнө. Зүүн сай кэнди. Өршөөд хүсэж. Мобикон. Жинхэнэ жинсний найрлагатай 100% алюминий Доври жуус.